어떻게 되셨는지 곧 바이든 상기 한 부부들이 조직친 베리곤상 하고 도와주셨네. 잔돈 벌써 사연님 덕을 쓴지들 사나 알듯이 샤나 토마리움 벌쓴지들 하마랑 향 살가지 야무것도 자야가거든. 한 테니 인어 비비토 도중 돈스길 바이틀이 소쿠치 세브키스 임식 에흐늘 수르마나 노크린 호음 오크힐 우이들 벌어니 아드니 군데 үзэн ажилтын ажилтайл тайлбарлаж гаргалаа. Тэгэхдээ бүр зандангийн энэ хорвоо дээр хилж хийх нь байдгаад төсөөлөгчгүй энүүхэн болоод л ярьчих. Эхнэрээ ингэж далдуур өөрийн дүвийл гэж магтаж мандуулаад явдгийг зандан өөсөө мэдэж байсан. Ямсаар дээр нь бурхандал гэчи бухал бухлаар нь сэрэдэж явдаг тэр өөрийнхөө зорьсон юмыг бүтээснийхээ дараа л уруулаа жаахан мушин хайж тэгээд ч төдөлгүй царай нь зуухамд үлдсэн сүүлчийн цог шиг ямар ч сэхэлгүй болж унтраад ойцгарт унбаад хөөрч амьдралынхаа төлөө зулгаасан үсн хар аяндаа унсан үснээс нь дэндүү их болохоор зандан яасан ч муу хүн гэж хэлэх арга байхгүй. Хожуу хойд их сургууль төгсөж барилгын инженер мэрэгчтэй болсноо тэрийг бусдад цаг үеийн сэрж мэдэрдэг хөө гэж харагдуулдагч яг яс юм дээр тэр зүгээр азтай явж байсан. Тэгээд нэг өдөр замдан цуслангийн автобусанд орж сууснаа яагаад ч маманда па шал тэнийг гэж хэлснээр яраачжээ. Тэгтэл уртлын суудлаас өндөр туранхай хатуу сархад цэг хийлгэж эргэж харснаа. Йогнэ! Йогнэ мөн авшин! Чи годоггүй юу? Гээд зандангийн нүүрнээс аригчин болохыг батлах ямар нэг батлагаа ирж байгаа юм шиг харснаа. Бүр агсарч гарлаа. Зандан бүр айсандаа би тантай юм яриагүй шүү гэж арайч үгс дуурахад нөгөө ирээд үүр гаарч зандан хуруугаар чийдснэ. Чи юу? Эхнийхэн шарыгч тайж чадахгүй арчаг байт гэж онош тавьснаа. Хэрүүлийнхэн чиглэлийг хормхон зур өөрчилж тасалбар түгээч өсгүүртэй алалцаж шаран тайлдаг арга зайтай амьсныхаа замаар ууд гуйваад яваад өгсөн. Тэгсэн ч тэнд байсан зорчигч бүгдээрээ архныхаа шарыг тайлж чадахгүй шаналж яваа дорой ирлээ. Хоройтой бодсоо тавлаж шийтгсэн харцаар нэг зэрэг харах юм дээр. Энэ замдад үнхийн гондолтой байлаа. Харахгүй шүү дээ. Тэр хөдлийн наслахта нэг ч удаа сохтдлоо ууж үзээд юм чинь. Ингээд нэг мэдэн зүү агчин болох нь тэр. Хэлмэгдэл. Хэлмэгдэл гэж ийм юм байдаг байх нэ. Гэж тэр дотроо бодоод өрөвдөлтэй харцаар эргэн тойно дахиад нэг удаа харлаа. Тэгсэн ч гэлах гэлтайхан байсан. Энийг таних нэг ч хүн байсан. Би арчин бишээ! Гэж ойлголтой юм биш. Тэгтэл гарт нь байгаа цүнхэн хүртэл. За тэр амьдрал гэдэг чинь ийм л хоосон юм байдгийн да гэж гарнаас нь чангаач татаад тэр болоод хилж өгөөд байх шиг санагдаж байж. Огон тэр цүнхэнд нь бололтой мөнгө бий. Эхнэртэй мөнгөч баярлуулах санаатай өнөөдөр ажлаасаа гэрд гарсан юм. Эхнэрийнх нь баярлах нь тэр нэг их чухал үйл явдал биш ч гэсэн яхав бэ баярлах гэж бодож байсан.
гэтэл одоо бүр эхнэрийн үдсэн ядах шинжтэй болоод явчихлаа. Энэ сүрмээ хадагтай чинь арай минийхэн цүнхрүүл хааж баяр хэлдэг болчихсон хүн юм биш байгаа даа. Эсэн хар төрлөө. Мөнгө ер нь үнэртэй байх. Тэгээд манай аваа энэ мөнгөний үнэрийг эндүү холоос. Магадгүй бүр хэд хоногийн өмнөөс мэдэрдэг болохоор миний гадуур хувцсыг тайлж цай аяллаад араас нь худаг хуй тажигнуулж хоол хурдлуулдаг болохоор гэж бодож эхэллээ. Тэгээд бүр энэ бодлоо бүр үнэмшиж бохимдлон дээд зэгтээ хүрч шахцаваа юм гэж уурлж эхэллээ. Яг үнэндээ эхнэр эр нөхрөө хооллох дуртай. Хоолын амтархаад идэж байгаагийн харахтаа бүр хац чаргалаар бялхдаг байсан. Гэтэл зандан одоо тэрийн бодогч сөхөөг болж. Эхнэртэй хайргүй, эхнэр маань надад хайргүй. Бид хоёр шал дими энэ олон жилиг хамт өнгөрөөсөн байна гэж бодож эхэллээ. Ингэтийн их мах мариатай болсон юм байж сайхан амьдралын төлөө гээд ядартлаан зүтгээд байдаг эхнэрээ ойлгохгүй болохоор одоо бүр харааж хашгирсан ч болохоор санагдлаа. Тэгээд автобуснаас буунгуудаа өнөө мөнгөтэй зүтгэр бор шигэн зүгээ замын хажуу руу шилж орлоо. Энэ нь тэр нэг их харамсалтай биш байсан ч хэдэн өндөр өвсийг сөрөг сөрөмс хөдөлгөөд унахыг харж айдсан байсан. Тэгтэл замын хажуугаар шиншилж явсан хэдэн золбон нохойнууд тийш нь баярлалаад гүйдээ шүү. Замдан гүрсгүүлдэ тэлсэнгүй мод чулуу шүүгч тэдний хөөхтөө саяхан л даа миний цүнхрүү гэж уурлаж байлаа. Тэгээд цүнхэн дээрээ очоод мөнгөө гаргаж аваад өвсний ёроолоо шугуулснаа нэг их зовлонгоор салчгаж байгаа юм шиг царай гаргаад цаашаа аллаа. Тэгтэл бас л хитгэн алхаад зог тусгаас өр аргагүй байдал орд юм байна. Хажуу талын хоёр давхар улаан хоосон байшин хас. Нэг сахал гүзээр орсон залуу гарч ирээд бие засах гиснээ замдантай яг халт тулгах болохоор тэр шааж төвөгшөөсөн байдалтай залхуурлын байдалтай цаашаагаа алхлаа. Тэр ирэх хэдий өөр зүг рүү явж байсан ч гэсэн замданд яг мөнгө рүү явж байгаа юм шиг санагдаад юусэн болсон. Тэгээд яг ийм бодол зурсхийнгүүд өнөөх сард сарин жодсон зовлон эргээд өөр дээр нэрээ тас тэрээд авах шиг санагдлаа. За гурав дэх нь. Тэгээд мөнгөн дээрээ эргэж очоод хийсэн хард зогсноо бушуухан авч цүнхлээ. Ийм байдлаар бодилж бодилж гэртээ нэрээд яг байшингийн хад өмнөх санал дээр нь тэнхэл алдаад суухад ирлээ. Автобусны буудлаас гэр хүрэх энэ богинохон зай тэрийг дэндүү муухай газар руу чигээд авчиччихсан юм шиг санагдаж байлаа. Гэртээ орох гэж байж ийм бодол яаж тээж болох вэ дээ гээд хүчилсэн ч өөрийнхөө бухимдлыг гарч чадсангүй. Харин тэгтэл олон жилийн өмнө 80 гарсан настай ээж би хүний охин үрийг өөрийнхөө охин үрээс илүү хайрлах болжээ. Гурван охин төрүүлсэн сэв. Нэг ч энэ бэр шиг өтг нийгмийн арчиж өвд хөдмийн илааш хулсангүй. Хүүми чи ханя сүрмагаал хайрлаж явдаг юм шүү. Хожим хонь ээжийгэн самбал
их нэрийг л хайрладаг юм штэ гэж загсан байж. Энэ удал яагаад одоо санаанд нь орсон хачирхалтайч ингэсэн нь сайн хэрэг болж зандангийн дотор жаах уужаад ирлээ. Тэгтэл онгорхой байсан салхивчаар авгайгийнх нь хүч түрээл сонсогдох юм тийм. Зандан. Аа бас нэг юмтай пишингээ халаад суугаа юм зтэй. Гэж бодоод гадуур нэгэн хүрмээ тайлж ярвагаад сууж байтал эхнэрийнх нь завсар зайгүй тэрнийг магтах үг бүр холоос илээд авах шиг боллоо шүү. Хээ, манай хүн чинь ямар гэрдээ тогтсон штээ. Сингапураас усан онго завах гэж байгаа. Өөрөө мэдж байгаа юм байл. Тэгээд ийм хүнд чинь одоо байна мэд шиг юм заавар зөвлөгөө хилээд ч яах вэ? Гээд эхнэрийнх нь аманда багтааж ядаад хэлсэн тос түрхүү штэ энэ үг замданд тун альтихан сонсогдлоо. Тэгээд өөрийн мэдлгүй сонхны доод хэсгээс гараараа тасалж сүудэрлээд зүүнүдэрийн шагатал эхнэрийнхэн найз уран жанхаа бүсгүй хөлөө аччихсан сууж байна. Тэгснэ тэр сүрмагийн үгийг дагуулж эр нөхрийн талаар гомчхан хідэн үг гаргаж байснаа. Гэнэтхэн шийдэг бололтой өөрийнхөө нөхрийг бүр хилэх хилэхгүйгээр нь дуудаж гарлаа. Танаа зандан шиг бишээ. Шаас муу хүн гэж улаан цай хэлээгүй. Ийч гэсэн амнаас нь гарч байгаа үг болгон дээр энэ утга наадтай байсан юм. Сурма ширээн дээр улаан нарснаас хундаглаад хундагны шилбэрийг эргэлтүүлж чамрахснаа уран явхад барьж уучих. Уучих та. Манай хүн авчирсан зүрх судасны өвчнөөс сэргийлдэг гин. Тэгээд намайг хаяа уучихч вэ гэдэг юм аа гэлээ. Энэ өнгөрөө айлгүй ихнэрийн хараад зандан өхөн цугүй. Бүр явбайсан ч харин ч сэтгэл нь нэг л гой болж бүр толгойгоо цохиулгаад хоёр нүдэн бүлтгийг шилтэж гэлээ. Тэгтэл уран явхаа бүсгүй хундагтайг авч хөндлөснөө. Сурмагийн өрөөр нь тэмэрч чихэнд нь ямар нэг нууц юм шивнэснэ тас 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 өгөлөө. Сурма тэгт нь жаргалтай эзэгтэй бардам зангаа. Бүү юу ярьнэгээ. Манай хүн чинь тэрэндээ бүр ёстой мундаг штэ гэж хэлснээ уруулаа шунгойлгож инээлээ. Тэгээд эгшин зур царайгаар төв болгож эр бий. Энэ их сэтгэлээ бүгдийн надад зориулж байгаа юм гээ. Гээд аманда ямар амгийн дуу аялла. Харин энэ үг уран явхад цухалдуул болттай. Гэхдээ танаа нөхрийн чинь нэр нэг л сонин сонсогдоод байдаг юм аа. Зандан. Зандан байхдаа яах вэ? Гэт хорсолтойгоор инехдэг. Цухалгүй болоод сэтгэл нь зөөлрсөн зандан гомдсонгүй. Харин ч чамайг даа гэд хүүхэн шиг хөөцөлж байсан. Эхнэр нь энэ үгийг хоосон буцаасан байна. Манай зандангийн өвөгийнд яшил зандан бурхан байж гэдэг өмнгийн говь дурхдаг тэр мод бурхан хэлбэртэй байсан ийм нэр өгөх шалтгаан нь болсон юм гэнэлээ. Гэхдээ зандан хаа яста авчигч байна да гэж арайч хашгирчихсан. Тэгээд сүрма уран явхаг байж чадтал нь идэлтээ, уултаа, тэгэлтээ, ингэлтээ гэд уруул дивсэж дайлаа. Харин тэгтэл уран явхаа бүсгүй нэг хундахтайг хүндрэх гэж хэдийгтэй дуу алдаж нэр хүний нуган нууц илэрхийн нэрээр нь дуудаад хашгирчихлаа. Мань зардан ч
холбоогоо урагчсан бүр дийлээ шигдэж байсан юм чинь арга шаан цочоо ха гэж ингэ савж удаад зүлгэн дээр өнг хачаалаа. Замдан энэ амьдралдаа нэг ч удаа ингэж эг маггүй хөхөрч галзуу солиотой юм шиг татвалцаж бүр үхэнгээ алдаж байгаагүй. Үсгүйч үдч гэрээс гарч ирээ давжаан дээрээс тэрийг гайхаад харж байтал замдан инээж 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 арей чүү гэж бүтэн амьсгаа аваад хайршигснаа цүнхээ авч хаалгынхаа зүг явахтан уран лямхаа бүсгүй нас тогтсон эмэгтэй утрал тээсэн хацаа замдан лу шохоорхонгүй харж мэдлээснэ зурмаад найз нь ингээд явъя да гээд гарлаа. Сүрмээ уран лямхаа хашааны үүдэн дээр гаргаж өгтөө. Алтан сүх муу хүн биш шүү. Том сайдан шүү гээд нөхрийн магтаад гаргасан юм. Тэгээд эхнэрийн ороод ирэнгүүт замдан яах ийхийн дургүй тэмэрч хаад нөтрөө хэсэг ширтэж байснаа. Учир зүггүй үнсэж гарлаа. Хүүми хожим хойд ээжийгэн санвал эхнэрээ хайрлаад байдгийн шүү гэсэн ээжийнх нь энэ захиас замдангийн чихэнд яг л очир дэрдний ээг шиг зүйлдтэй байх шиг санагдаж байсан юм. Тэгээд замдан энэ хорвоо дээр энэ шиг сайхан хизээч бүр хизээч сонсож байгаа нэгэн ухаарсан юм.